Дамбын Соёл гэдэг. Би одоо хоёр дахь жилдээ суралцж байна. За, одоо бид гурав болохоор нөгөө ой тогтоолтын хичээл дээр хүүхдүүд маань хэрхэн юмыг дараалан төсөөлж тэгээ байрлалаар нь тогтоодог вэ гэдэг зүйлийг одоо үзүүлж байна. За, одоо бацна. За, одоо хөтлөгч цаг тавьж байгаа багийн. За, одоо энэ бүгдийг 2 минутын хугацаанд манай хүүхдүүд тогтооно. Ready, start. Нэрлэнэ. Ямар тоо байсан бэ гэж нэрлэж байгаа. За, 3 дугаар мөрний дөрвөн тоог хэлье гинэ. Нэг. Тэг, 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 нэг. За, тэг, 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 нэг, зөв байна уу? За, баяр хүргэе. Ямар мундаг юм бэ. За, 40 секундэд цээжилсэн шүү дээ. За, дараагийнх нь хэдийг асуух вэ? За, 9 дугаар баганыг хэлье багш нар. 10, тэг, нэг. За, жоохон чанга хэлье. 10 тэг 1. За, зөв байна. Баяр хүргэе. За. За, одоо юу асуух вэ? 5 дээр. За. 5 дээр юу байсан юм? За, 5 дээр юу байсан хэлье багш нар. Тэг, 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 тэг. За, зөв байна уу? За, тэг тэг тэг. За, баяр хүргэе. За, Кристалл клубын хоёр тамирчиндаа баярлалаа.